Мэргэн мэргэн үзэгчтэй Эгэл Эзэн Баттайл сурвалжлаг эхэлж байна. Нийслэлийн хэмжээнд энэ хичээлийн жилд нийт 44,000 хүүхэд төрийн цэцэрлэгт хамрагдаж чадаагүй. За үүнээс 90,000 нь хувийн цэцэрлэгт өндөр төлбөр төлж явж байгаа. Ахиад 30,000-ыг нь хувийн цэцэрлэгт үн төлбөргүй явуулах шийдвэр гарсан. Тэгвэл 50,000 хүүхдийг хүүхэд харах үйлчлэгэнд хамруулахар хязгаарыг нь тогтоож өгсөн байсан юм а. Тэгвэл энэ 50,000 хүүхэд гэртээ цоочтой үлдэх. За эсвэл эцэг эхийнх нь аль нэг нь хүүхдэд харахын тулд ажил хийхэ болох. За эсвэл өндөр төлбөр төлөөд хувийн цэцэрлэгт явуулахаас өөр замгүй болж байна. Бид энэ сэдвэр сурчлага бэлтлээ. Эхлээд өнгөрсөн хавар хүүхд харах үйлчлэгний төвүүд хэрхэн бэлтгэлээ хангаж байгаа тухай сурулж ялсан сурчлагаас тавчлан үзүүлье. Бид нийслэлийн 4-р дүүргээр явсан мөлөө. Хүүхдээ хараад гэртээ суудаг ээжүүд, эмээ нар, ах эгч дүү, найз нөхөд хамаатан садантайгаа нийлээд байр сууц бэлдэж, хуульд заасан стандарт шаардлагын дагуу бэлтгэлээ хангаж байсан юм а. Одоогийн байдлаар бол хүүхдүүдэд аваад эхэлсэн байгаа. Бэрхшээл гэвэл нэх байсангүй гайгүй харьцангуй. Та бол өөрөө бол хүүхдээ хараад гэртэ байдгийм биш үү? Тийм, би бол гэртэ одоо манай хүүхд 3-аас гарантай гэртэ байдаг. Хүүхдээ хараад. Дугаар нь бас нэг юм уу тэгэд үзье гэж бодоод. Тий, өөрөө би бас өөрөө угн багийнгийн багш мэрэгчлээ. Мөн сургуулийн өмнөх боловсролын багш хүм байгаа. Сургуулийн өмнөх боловсролоор бол 8 жил багшлсан. Тэгээ сая бол сургалтанд суусан мэт тийм ээ 40 цагийн 40 цагийн сургалтанд бол суусан. Мөн манай хамт ажиллах Батцэг аз жаргал нар бас 40 цагийн сургалтандаа суусан байгаа. Одоо энд гурулаа үйл ажиллагаа явуулах юм байна. Энд гурулаа үйл ажиллагаа явуулна. 15 хүүхдийн таавах боломжтой. Нийт 54 метр квадрат талбайтай. Том юм байна. Тэгэхээр бол 15 хүүхдэд бол хангалттай байх нь шүү дээ. Тийм, хангалттай гэж үзэж байна. Одоо энэ хүүхд харах үйлчлэгээ чинь нэг сургуулийн өмнөх боловсрал яг олохгүй гэдэг ааш. Гэхдээ бас яг жил нэг үзэг харандаа байраа сургачих бах тийм ээ. Тэгин тэгин хөгжүүлэх үйл ажиллагаа баг зэрэг дуу шүлэг тэгэл хүүхдийн гар зөвшрүүлэх тасгал хийлгэнэ. Та бол багш юм чинь төршлөгтэй юм биш үү тийм ээ. Ер нь хүүхдүүдэд авахд түрүү нэг хүүхд харах үйлчлэгээ юугаар орсон ч төвөр орсон чинь хүүхдүүдэд авахтаа нэг судалгаа антер аваад шинжилгээний бичгэн төр бас авах хэрэгтэй юм шиг байна тийм ээ. Одоогийн байдлаар хэдэн хүүхдтэй байж л чинь? Одоогийн байдлаар 13 хүүхд бүртгүүлсэн байгаа. Тэрнээс нэг одоо яг байн гэрж байгаа нэг 7 8 байгаа. Өнөөдрийн байдлаар нөгөө хар хорн зах амардаг учраас ээж авна. Амарсан байгаа. Одоо тийм шиг амтлахын өөр байна тий. Хүүхдүүд нь гадаа тоглож байгаа одоо. Одоо гадаа тоглож байна, гадаа тоглоомын талбай дээр. Аа, одоо орж ирээл унтна. Одоо орж ирээл унтандаа хоолоо идсэн байгаа. Жохон хоолоо шингээгээд тоглож байгаа. Цагийн хуваар чинь хэдээс хүртэл? Өглөө 8-аас орой 18:30. Аа, 18:30 хүртэл үү тийм ээ. Одоо энэ хотхны хүүхдүүд л энд амарч байна. Тийм, дандаа ер нь энэ хотхны хүүхдүүд л байгаа. Хэдүүлээ нийлсэн байгаа вэ? Гуруулаа нийлсэн байгаа. Манай нэг дүү байна, эрэгтэй дүү байгаа. Тэгээд нэг эгч маань байгаа. Гуруулаа нийлээд 15 хүүхэд авах нь шүү дээ. Тийм, 15 хүүхэд авах. Талбай бол хангалттай юм шүү дээ. Энэ төвийг нээхэд ер нь бол хэцүү бэрхшээлтэй юм ер нь юу байсан бэ? Ингээ харахад бол санхүүгийн хувьд бол нилээн хөрхөн зардал гаргацсан юм шиг харагдаад байна. Өө тийм, бас орсон орсон. Энд дараажиг ингээл битүүд өвссөн, тэгээл бас зөндөө юм хийсэн. Тэр бол гэртээ хүүхдээ хараад байж байгаа тийм. Тий, одоо бол гэртээ хүүхдээ хараад байж байгаа. Хажуугаар нь аа, өмнө нь бол 2 жил хувийн цэцэрлэгт ажилласан, багшаар ажиллаж байсан. Тэгээ бас тэр туршлагаараа бас нэг хүүхд хараад тий, бас нэг хэдэн жил болчихъя гэж бодоод болох байх л гэж бодож байна. Хажуугаар нь бас ингээ тий, оخت ингээ хүүхдээ хараад орлоггүй байжсэн нэг байхыг бодвол бас нэг жоохон ч гэсэн орлого олоод байж ин гэхлээр бол та нарын хувьд бол мэдээж одоо юу жилэх юм бэ? Ашиг гэж бас хэлэхэд айшаа. Энд ч одоо бол бизнесийн үйл ажиллагаа бол биш хэлсэн шүү дээ тий. Ер нь бол яг энэ нөгөө цэцэрлэгт хамрагдаагүй хүүхдүүдийг ер нь яг өдөр зүгээр сууж ахаар тий. Бас нэг эцэг эхчүүдэд нэмэр олоод бас нэг хараад өгчий гэсэн бодолтой. Нэг тиймэрхүү бодолтой ажиллаулъя гэж бодсоо. За одоо ингээд хүүхдүүд аваад эхлэхээр хэд ажил эхлэх юм бэ? Тий. Бужигн жоохон. Аа тий, бужигнаа тэгэл гоё л ахах та олон хүүхдүүдтэй ажиллах ер нь гоё идэв шүү дээ. Өөрөө ч хүүхдч гэсэн бас эндэ байна гэсэн. Тий, энд байна. Аа. За, тэр эрэгтэй хүүхд танаа дүү юм уу тийм ээ? Тий, манай нөхрийн дүү байгаа. Хүүхд
харах үйлчлэгэнд эрэгтэй хүн зогсож байсан чи их сонио харна. Харин өөрөөс айгүй сонирхолтой агаал да. Ажиллалаа тий. Чадах ах уу манд. Одоогийн байдлаар бол бэлтгэл ажиллаар л миний бас 100% хангагдсан гэж үзэж байна. Тэгт нэг сарын нэгэн сэглээд хөвөл хэрэгцсэн 4 сарын хугацаанд байраа тэгэт. Хүүхд хүчлэлд бас шаардсан бүх шаардлагууд их л биелүүлсэн. Асуултандаа суудсан, шалтандаа сурцсан, хэмжээ авцсан, байраа бэлтцсэн, стандартын дагуу бүх шаардлагуудыг бэлтцсэн сууч байж байна. Одоо энд хичнээн хүүхд авах хард 15 хүүхд авах. Тий, 15 хүүхд авах. Одоо нэг хүүхдэд 2.5 м квадрат гэдэг тий. Гурлаа нийлж байгаа юм тий. Гурлаа нийлж байгаа. Тий, 3 багш гурлаа сурлантаа сурсан сертификат авсан. Тий. Энэ төвийг нээхэд за яг ихний хэлчэнд бол хүмүүс өөртөөсөө зардал гаргаад тохижуулалт энэ төрө хийгээд ах шиг байна. Тэрнээс гадна бас энэ үйлчлэгийг эрхлэх гэж байхад ер нь ат тулгамдж байгаа асуудал, бэрхшээл энэ төр ер нь юу байна вэ? Яг бэлдээд явж явах хугацаанд яг хөрөнгөийг л өөрсдөө гаргаж байгаа л та байраа тохижуулна. Хүүхдүүдийн хоор хүнчлүүдс тэгэл бүх юмнууд өөрсдөө бэлдэж байна. Тэгээд тулгамж байгаа шаардлага гэх юм бол яг хүүхдүүдэд бүртгэж эхлэхэд бас нэлээд олон асуудлууд гарч ирж байна. Яг тэгэхээр заавал дүүргийн одоо Баянгол дүүргэд код тогтооц учраас заавал дүүргийн хүүхдүүдийг авах шаардлагатай болдог. Тэгтэл одоо хүүхд төрх үйлчлэгийн нээснэг одоо хүмүүс ойр хавийн хүмүүс бол одоо хүүхдөд сонирхолтой байна. Тэгээд тэгтэл тэр хүмүүс голцоо харьяал нь өөр харьяалтай баян зүрх одоо Чингэлтэй хаанлын дүүрэгт амьдрэх мөртлөө манай хоёрд ажиллаж амьдрэх хүүхдүүд өг сонирхолтой их хүүхдүүд их байгаа учраас бүртгэл хийхэд нэлийн зөрчлөлүүд гарч ирж байна тийм. Тэгэхээр энэ хавьд ажилтг мөртлөө ажилдаа ирээл хүүхдээ танаа дээр өгчөөл ороод уулзахтаа сонирхолтой үс байгаа боловч тэр хүүхдүүдийг бүртгэх боломжгүй. Тийм. Баянгол дүүрэг дээр тийм цөөхөн ковадтай учраас тийм. Тийм учраас энийг бас заавал дүүрэг гэлгүйгээр одоо хүүхд төрх үйлчлэгэндээ байгуулчаал тэр хавийн ажил боломжтой хүмүүс нөхчөөл аваалт байх тийм зохицуулт хийж болох зүгээр юм гэж бодож байна. Одоо бидний энэ ирээд үзэж байгаа энэ байранд бол 10 хүүхэд. Одоо харахаар 2 хүн байж байгаа. Тэгээ ер нь бол нэг хороолол дотор байгаа байрууд бол нэг иймэрхүү байрууд бэлтгэж байгаа. Гэхдээ эднийх бол бас нэлийн сайн бэлтгэгдсэн байна. Энэ хүүхэд харах нөхцөл энтэр нь боломжтой. Тэгээ сандал ширээ хүүхдийн хүнжилгүүдснаас хөсөлөө бүгдийг сайн бэлдсэн. Тэгэхээр энэ чинь бол хорооноос утлагдсан нэг ажлын хэсэг дүгнээд үзээд одоо энэ ямар ч байсан үйл ажиллагаа эрхэлж болно гэдэг дүгнэлтийг өгөөл ингээл зөвшөөрөл гараа явж байгаа. Тэгээ цаашдаа бол манайх бол ямар ч байсан 245 хүүхдийг бол бүрэн хамруулчихна. Тэгээ тэрнээс цааш одоо хүсэлт гаргах бол яаж шийдэхийг бол одоо бид нар сайн мэдэхгүй байгаа. Ер нь хүндрэлтэй юм байна уу? Та түрүүн бас нэг ойлголтын зөрүүний талаар хэлчихсэн. Тэг ер нь бол яг зүгээр яг хуулийн заалт тэгээд бас хүмүүсийн ерөнхий ойлголтын төр дээр бас зөрж байгаа юмуд бас гарч ийн л да. Яг гэхээр нэг хүнд 5 хүнхэд. Тэгээд нэг байрын дээрөөс 15-аас илүүгүй хүүхэдгээ заацсан. Тэгэхээр зарим байранд бол нэлээ олныг авах гээд 30 45 маваар нь авах гээд ингээ бэлтгэсэн юмнууд гарчаад бас энэ нөгөө хуультайгаа зөрчилдсэн юмнууд гарчаад байна л да. Тий. Тэр цэцэрлэг байгуулахаар хэмжээний тийм байр бэлтгэсэн. Тэгээд тэрэндээ одоо юу гэдгийг 3-3-аар нь 15-15-аар нь 3 хэсэг авчнаа л гээл ингээл. Тэгээд тэр нь болохоор нөгөө хуйланд заасан нэг байранд 15 гэдэг тоондоо зөрчилдчихөө. Тэгээд энэ бас зөвшөөрлийн төр гарахад бас төвөгтэй юмнууд бас үүсчил байна. Тэгээд энийг бол явцын дунд ер нь тэгээд ойлголцлын хүрээнд бол зөвшөлдсөд янз бүр болох л байх л да. Тэгээд үйл ажиллагаа нэгэнт эхлэе явахаар зэрэг бас дутагдaltaй цаашаалтай янз бүрийн юмнууд гарч ирэх байх. Тэгэл энэ туршлагаас үндэслэл цаашаа засагтаа залруулагдал явах байх л та. Зөвхөн дүүргийн хэмжээнд 31 багш ихний ээлжинд бүрт юу сургалтанд хамрагдсан байгаа, эрхээ авсан байгаа. Тэгэд өнөөдрийн байдлаар бол хүүхдийн тоол 80 хүүхдээр ирсэн ковот баг байгаа. Одоо бол яг хүүхд харагч бол 16 хүн хүүхд харах эрхээ авах гэж байна. Одоо үйл ажиллагаа эрхлэх явуулах тийм эрхээ авах гэж байна. Тэгэд цаана 15 хүн бол одоо хүүхд үлдэж байна гэсэн үг. Энэ бол бид нар ч бол аяа бас жоохон хүндрэлтэй нөгөө сургалт багш нараа бэлдсэн учраас энэ квотыг бол бид өөрсдөө өгөөгүй.
цаанаас өсөнгөөд хоёр дахь болохоор бид нэрийг бол нөгөө байнгын нөгөө энэ үйл ажиллагаад тасралтгүй явна гэдэг утгаараа одоо энэ хүүхд тархч үйлчлэгэнд хүмүүсийг бүртгэж гэсэн бүртгэгдсэн манад одоо 150 эд хүн байна. Тэрнээс яг нэг 70 насад одоо хангалттай 100 хүн бол байна. Тэг яг энэ дэл сарын 80 мянган төгрөний хураамж бол одоо яг ингээд үзэхэр бол бага мөнгө. Тэгтээ гэр хороолт бол тэр болгон хүн төлөөд суух бол бас боломж бол муу харагдчихсэн. Гуравдугаар нь юу гэхдээ зэрэг энэ хүүхд харах үйлчлэгийг явуулж байгаа дээрээс нь хүмүүсийг одоо ажлын байр бий болгож байгаа. Энэ бол аюу сайн ажил. Өөрөж гэсэн харсан бах энэ хүмүүс бол сэтгэлээрээ энэ төрийн үйлчлэгээ явуулж байгаа хувь хүн одоо үйлчлэгээ эрхлэх гэж байгаа хоёр ялгаа бол харагдчихжээ шүү дээ. Тийм учраас бол энэ бол их төвшөлт дарга хэмжээ юм аа. Энэ бол одоо хүн бүхэн бас төрөөс үзүүлж байгаа үйлчлэгээ эргэндээ зөв хөрөх юм бол энэ бол зөв зөвтэй ажиллаа л гэж бодож байна. 80 хүүхдийн код гэхээр бүр дүүргийн хэмжээнд гэхээр арай л бага тоо шиг санагдах юм. Цаанаас тогтоож өгсөн юм байна тийм ээ. Энэ бол цаанаасаа л одоо тавьсан бидний санал асуугаагүй л тавьсан тоо. Тэгээд яг зүгээр ер нь бол манайд одоо яг 31 сурагч багшд бол манайх 155 хүүхдэл ирэх ковот ирэх хэвээр. Гэтэл одоо сургасан багштаач хүрээгүй ирсэн. Энэ нь жоохон хүндрэлтэй байна. Хоёрдугаар талтайгаа зэрэг ер нь бол манай одоо зүгээр ингээд хороодуудаас бид нар тоогоо авч яхад нэг хорон дээр л 253 хүүхд байгаа байхгүй юу? Цэцэрлэгт явж чадахгүй байгаа. Цэцэрлэгт явж чадаагүй ямар нэгэн юмд хувьсах одоо тийм хувилбарт одоо хамрагдаагүй энэ хүүхдийн тоо бол зөвхөн 18 дугаар хорон дээр 253 хүүхд байгаа. Тэгэд нэг хорон дээр байгаа тэр тоо дүүргийн бүхэл бүтэн дүүргийн хэмжээнд 80 хүүхд байна гэдэг бол энэ бол учир дутагдaltaй тоо. Тийм. Тэгээ одоо яг нэгэнд ингээд ийм тоо гарцсан чинь бид нар одоо нэгнийх ажлыг үүсгээд яг уу аль болохоор одоо тэгэл байрны шалгуур тэгэл хүмүүсийнхээ одоо тэгэл юу нөхцөлтөнд тохируулал одоо айтайхан шиг эхэлчих гэл байж байна тий. Тэгээ 7 хоногийн нийт өдөр ихэд манах хүүхдээ авч эхэлнэ гэсэн зорилготой зорилт тавиад ажиллаж байна. Өнгөрсөн хавар 4-р сараас эхлэн хүүхэд харсан төвүүд 2 сар л ажилласан. Зуны 3 сар амарч сарын өмнөөс ажлаа ахин эхлүүлээд байгаа. Тэгвэл энэ төвүүд хаалгаа барих гэж байна. Хөдлөмөр хамгаалал нийгмийн яамнаас 10 сарын 1-ээр талбар болгон хүүхэд харах төвүүдийг хаах шийдвэр гаргажээ. Нийслэлд 389 хүүхэд харагчийн 181 төв үйл ажиллагаа явуулж байгаа. Нэг төвд 15 хүүхэд хамрагдаг гэж тооцвол 2700 гаруй хүүхэд гэртээ үлдэхэн тодорхой 189 хүүхэд харагч ажилгүй болж байна. Нэг жишээ үзүүлье. Тэр бицаа юмтэд гэдэг энэ хүүхд харах үйлчлэгээний төвд бол 15 хүүхд явж байгаа. Энэ бол хууль ёсны одоо хуулийнхаа дагуу бол хамгийн одоо авах хүүхдийн одоо дэд тооны хязгаар нь бол 15. За тэгээд дээрэс нь энэ одоо төвийг ажилуулж байгаа эгчтүү 3 болвол за энэ 2 өрөө байрыг сар 400 мянган орчим төгрөгөөр түрээсэлдэг. За мэдээж дээрэс нь ашиглалтынхаа зардлыг төлнө. За төгчүүлэлт нь л гэхэд ерөөсөө хуулийн дагуу стандарт заасан бүх юмыг энэ 3 бол биелүүлсэн. Тэгвэл ямар одоо стандарт шаарлалтаа байх хэвээр юу байх хэвээр гэдгийг биелүүлсэн. За гэхдээ одоо бол нэг үндсэндээ 3 сар үйл ажиллагаа явуулаад хаагдах болчиход байна. Хэдийгээр одоо өөрсөн дээр нь бол аль биесний шийдвэр ирээгүй ч гэсэн за одоо харьяа дүүргийнх нь бол хүүхд харах одоо үйлчлэгний төвийг хариуцсан албан байгууллагаас нь бол хаагдах болсон гэдэг ийм мэдээллийг бол өчтөр өгсөн байна. За энэ 3 болвол хилж байна л да. За бид 3-ийн одоо гаргасан зардал гэдэг юм уу тэмэрхүү зүйлсийг одоо бүр огт бодохгүй маа гэхэд энэ үйлчлэгний төвд хүүхд харах үйлчлэгний төвд хамрагдаж байгаа 15 хүүхэд одоо яах вэ гэдэг асуудал хамгийн чухлаа. Цэцэрлэгт хамрагдаж чадаагүй хүүхд харах үйлчлэгний төвд явж исэн хүүхдүүд цаашдаа яаж ингэж одоо сургууль өмнөх боловсролыг багч ирсэн хэмжээгээр олж авах гэдэг асуудал хамгийн чухал нь байгаа маа гэдэг энэ зүйлийг тэтгэлж байна. Би нэг цэцэрлэгийн насны 2 хүүхэдтэй таахгүй юу. Тэгээд энэ хуулийг яригдаж эхэлсэн цагаас эхлээл ер нь бол энэ айтайхан хууль байна гэдэг. Би хүүхдээ харангаа ажилтаа байж болох юм байна гэж одоо тэнийг баг 1-2 жил энэ чинь яригдчих яригдж батлагдсан шүү дээ. Тэрийг хүлээж хүлээж яад над нь одоо эхлэх нэгэ баярлаад би нэг байрыг 3 сарын 1-ээс эхлүүлээд төрөсөлсөн. 2 сарын 20 эднээс яг үйл ажиллагаа явагдана гэжсэн боловч баг багаар хойшлсоор 3 сарын 1-ээс би энэ байрыг төрөөсл сарын 400 мянгатай байр гэрлийнхаа мөнгөтэй 500 гарын юу байрнах нь зардал нь болтой. Тэгээ би энэ цоош нь байранд ороод бүгдийг тохижуулахад бас нэг хөрөгч зурагт гээд бүх юмыг би ингээ бүгдийг бэлдсэн. Тэгэнгөө 3 гарын сая төгрөгөөр тохижуулсан. Би сайн зорилттойхан сандал ширэмэрэгэд тэгээд
би хавар 4 сар 2 сар үйл ажиллагаа явуулаад зуны 3 сар амарч байгаа. Зуны 3 сар бүнгүүд би энэ байрны төрөөсөө төлөөл байх гэсэн үг шүү дээ. Би 3 сар болио гэж хэлж болохгүй учраас зуны 3 сар би дахиад байрныхаа мөнгө төрөөсөө төлөөд байжгаад 9 сарын 1-ээс одоо дөнгөж ганц сар үйл ажиллагаа явуулсан чинь хаалаа гэж байгаа. Тэгээд бид нэр яг ингээ хохироод мөнгө төгрөг хамаг цаг зав зардлаараа хохироод үлдтгийг ихэд энэ 15 хүүхдийн эцэг их бас гайхаад л одоо ингэж бол тийм үү ямар очтой ингэ гайхаад байна бид нэр одоо яах ойлгохгүй нөө одоо нэг 3 сар орчим хугацаанд л бол яг жигд бол үйл ажиллагаа явуулсан гэсэн үг юм шүү дээ 3 сар а төрөөс одоо таны яг танай төвдөр яг төрөөс одоо чинь нэг хувьсал сардал гэдэг нэг мөнгө өгч байгаа шүү дээ тий тэр нь одоо ойролцоогоор яг хэд орчим төгрөг авсан хүүхдийн 116 мянган авдаг байхгүй сард тэгэхээр 3 сая мэд бол шалж үгүй тэр чинь тэгээд бид нар чинь сарда ашиг гээд байх нэг юм байхгүй шүү дээ нэг хуу мөнгөд ашигаа хуугаад авлаа гэхэд нэг хүний нэг 2-300 мянган төгрөг л авсан яг үнийг хэлэх юм бол цалин гэж хүмүүсээс бол нэг 60 орчим мянган төгрөг авах хэрэгтэй үү гэж тийм тийм эцэгчүүд бас жоохон яаж гэнэ үү те гайхаж хүлээж авч байна. Эцэгчүүд бол үнэн ч очирч гэнэ. Өчигдөр оройл дөнгөж хэлж байгаа юм чинь. Хүүе ямар сони би одоо тэгээ яах юм хүүхдээ тэрээ өнөглөө ирэх. Би одоо ажиллаж чадахгүй нэ гэсэн чинь тэрээ зогсоод хаана. Цаа за ядаж өнөөдөр бариад ирсэн юм чинь өгдөөгөө би өнөөдөр авчаа суучна. Тэгээд яг одоо бүр албан ёсны юм шийдвэр танаа дээр ирсэн баа. Яг албан ёсны ирээг өчигдөр орой хүүхдээ тарааж хахад уцаар ирсэн хүүхд төгслэн төс. Ингээл одоо хаахаар болж байна. 10 сард юм та нарт ямар санхүүжилт байхгүй шүү. Одоо бэлгэлдэх чинь. Тэгэхээр одоо та гуравч гэсэн бас одоо яах вэ гэдэг бас нэг мэдгүй ингэж их юм бүтээчээ тэгээ одоо шууд болно гэхээр яадаг хэвээ би одоо мэдгүй. Хэвээ яхаал мэдгүй байлал. Хэвээ нөгөө дэжээ тэнгэр хол доошоо газар хатууд гинэлчэл байж штэ. Болормо хоёр дүүгийнхээ хамт гуруулаа хүүхэд харах төвийг нээж 3 сар ажиллуулж байгаад хаах шийдвэр сонсоод байгаа нь энэ. Уул нь өөрсдийнхөө хүүхдүүдийг харангаа бусын хүүхдийг ч гэсэн харж хариуцж огторлоггүй сууж байснаас багч гсэн эдэн төгрөг сардаа олж байсандаа болормо болон дүүнэр нь сэтгэл хангалуун байсан юм а. Тэгэд энэ тухайга манай телевизийн өглөө хөтөлбөрийн сурвалжлагаар илэрхийлж байсан юм. Хоёр хүүхдээ олсын цэцэрлэг олохгүй хийх ажил олохгүй хэцүүсэн. Тэгээд манай хоёр дүү ч гэсэн адилхан нэг нэг хүүхдээ бас баг нэсний хүүхдээ тэгээд гурлаа хамтраад ингээ ажиллах яа гэж гурлаа зорьсан. Тэгээд одоо хоёрын цэцэрлэг тохиолно шүү дээ. Түгэнгүүд бас мөнгө санхүүг асуудал үүснэ. Тэгээд бас хүүхдээгээ илүү өөрөө ойр татна ажиллах талаасаа бас хэрэгтэй зүйл гэж бодчих. Тэгээд над шиг зовлонтой ажиллах гэхээ хүүхдээ харуулах газар олдохгүй хүмүүс бүгдээр одоо манай 15 хүүхд төрчэл байхад хүмүүс өдрө одоо хаалга төшөөл нэг хүүхд аваач хоёр хүүхд аваач гэж гоож орж ирдэг маш хэрэлттэй баг. Дөрөвтэй тавтай хүүхдүүд нь арай ондоо юм их гэдэг юм. Хоёртой гуравтай нууд нь бас нэг анхаарал нь сайн төвлөрөхгүй ер нь дандаа голцоо тоглоомоо. Дөрөв тавтай нууд нь багшаа би зурья. Багшаа би дууд бол шүлэг юм шиг. Тийм их бол ялгаа юм тэрнээс гаг. Хүүхдүүдтэйгээ нэг сайн левин олоод харж байгаа тэгээд болт юм аа нэг айхтар тийм хүнд юм баг. Кламаа бол цэлцэж гал тэрийн л эвтэйг нь зохицуулаад жат болт шүү дээ. Аа бид нар чинь орж ирээд цагаан ундуугаад болно гимнастикаа тэгээд л тоглоно. Бас хөргөн тоглоно. Тэгээд өдрийнхээ цайг уу. Өдөр нэгээс 2-3 хүртэл унтна. Тэгээд унтаж босч ирээд цагаан цай олоо идээд тэгэл тоглож байгаа л тэгэл ээж аав нааяв чинь. Өдрийн хоолнд одоо бууз бодата шилдэх өгөх гэж байна. А хоногт ер нь хүүхдээ явах ёстой нормны 80% нь цэцэрлэг хангадаг гэж үзэж байгаа. Тэрний нөгөө 20-25% нь өглөөний цайн дээр 35-40% нь болохоор өдрийн хоолн дээр тэгээд 5-10% өдрийн дараах цайн дээр алдагддаг. Тэгээд бид нэр өдрийн хоолн хүүхд 1-2 доор хоолдог. Өдрийн 4 цагаас болохоор хөнгөн цай жоош мөнгө нэгээд тэгээд тартагтай. Ийм гарын алга. Энэ гарын алган дээр байгаа менюлт өөрөөр тэгээд ааш. Тэгээд энэ дээр их улсын цэцэрлэгээс нэг ялгаагүй. Тэр гурав зөвхөн тохиолдолтонда 1.3 сая төгрөг зарцуулж, харин энэ байрны сарын төрөөс 400 мянган төгрөг, ашиглалтын зардал 100 мянган орчим төгрөг ингээд өнгөрсөн хугацаанд 3 сараас хойш 3 сая гаруй төгрөгийг зарцуулжээ. Энэ мэт зардал гаргаж, байр суудлыг тохиолж байсан олон зуун хүн одоо яах вэ гэдэг асуултыг тавьж байна.
дээр хэлсэнчлэн хүүхэд харагч болон бэлтгэгдсэн багш нар учраа олчихно гэж бодоход одоо хамрагдаж байгаа 2000 хүүхдэд яах вэ? Энэ жил хүүхэд харах үйлчлэгэнд хамруулна гэж тооцож исэн 5000 хүүхэд хаана очих вэ? Тэгэхээр 2016 оны төсвийн тодотгол дээр бол хүүхэд харах үйлчлэгэний хуулийг бол энэ хүчингүй болгоод энэ суусан мөнгийг бол хасарч бол тооцсон ба төсвийн тодотголд 16 оны эхний хагас жилийн ерөнхийдөө гүйцэтгэлийг харахад бол маш бага. Энэ дээр яг гүйцэтгэл гарсан дүн гэхээр маш бага. Хэрэгжилт бол нэгдүгээр таарах юм байна гэсэн. Хоёрдугаарт ер нь энэ хүүхэд харах одоо үйлчлэгийг бид нэр хувийн өнөөдөр одоо цэцэрлэгүүдийн өнөөдөр чанар хүртэмжийн асуудлыг бид нар хангаж чадахгүй байж хаад хүүхд харах үйлчлэгэн дээр бид нар бас одоо чанарын асуудлыг бол хангахд бүр хүрэнд байж магадгүй. Тэгсэн дор өнөөдөр цэцэрлэгийнхаа хүртэмжийг нэмэгдүүлье гэдэг бодлогыг бол барьж байгаа. Тэгээд 17 оны төсөвтэй холбогдуулаад ялангуяа өнөөдөр Улаанбаатар хотод цэцэрлэг сургуулийн хүртэмжийг нэмэгдүүлэх талаар бас нэлээд томоохон бодлого орж ирж байна. Төрийн цэцэрлэгт хүүхдэд өгье гэхээр аазан таараагүй. За хувийн цэцэрлэгт хүүхдэд явуулъя гэвэл сард 200-300 мянган төгрөгийн төлбөр төлөх болно. За ингээд эсвэл хин нэг нь гэрте үлдээд хүүхдэд харъя гэвэл сарын орлого нь буурна. За 10 настай 10 орчим насны ах эгч нартай цуг гэрт нь үлдээ гэвэл дэндүү эрсдэлтэй хэрэг болно. Ийм асуудалтай эцэг их болон хүүхэд харахаар бэлдэж ирсэн, бэлдчихсэн хүүхдэд харж ирсэн хүүхэд харагч нарын хувьд одоо яах вэ гэдэг асуулт тулгараад байгаа. Харин нөгөө талд хүүхэд харах үйлчлэгэнд 2016 онд 10 тэрбум төгрөг төсвөлсөн ч өнгөрсөн 4-р сараас хойш хугацаанд 700 гаруй сая төгрөгийг л зарцуулжээ. Анх за 10,000 хүүхэд хамрагдах 6,300 төв нээнэ гэж хуулийн санаачлагчид тооцоолж байсан боловч энэ тооцоолтоо хүрээгүй юм. Тиймээс хүүхд тарах үйлчлэгний тухай хуулийг хэрэгжүүлэхээ түр хугацаанд зогсоох хэрэгтэй гэж үзжээ. Игэл үзэм ботал сурвалжлах энэ удаагийн дугаар хүүхд тарах үйлчлэгний тухай байла. Анхаарал үзсэнд баярлалаа.